Өвөр хангай аймагт нэр дэвшигчд Тарагт сумын иргэд сонгогчдтой уулзаж мөрийн хөтөлбөрөөр танилцуулсан байна. Өвөр хангай аймгийн залуус нутагтаа сайхан амьдрахыг хотод амьдрахаас илүү дээр сонголт гэж үзэж байна. Жишээлх юм бол Тарагт сум орчин үеийн сургууль цэцэрлэгтээ болсноос гадна хашаандаа ая тухтай амьдрах таатай нөхцөл бүрджээ. Хашаандаа ингээд нэг жижигхэн төсөл аваад хашаагаа төгсүүлж байгаа бол акт тогтоодсон соёлын төвдөө дотор байртай хүүхдийн ээлтэй орчин бүрдэх ямар ч боломж байхгүй байсан. Тэгээ энэ бүх асуудлыг цогцоор нь шийдвэрлэж Тарагт сумын Туяа багийн 220 гаруй өрхийн дийлэнх нь малчин, тэдний 80 гаруй хувь нь ноолуурын урамшууллаа авсан байна. Одоо бол бид нар сонголт хийхдээ бол үчи за дорж гайгүй юм, бат гайгүй юм, дулм гайгүй юм гэдэг хүн хараад сонголт хийгээл яваад байдаг байсан. Одоо бол би та нарыг бодлох хад сонголт хийгээрэй гэж л гэж. Орлого багтаа өрхийн иргэний хүн амын орлогын алуун татврыг бид хоёр дахин бууруулахар мөрийн өдөртөө тусгаж, ингэж чадах юм бол орлого багтаа өрхийг орлогын одоо дэмжих бодлого тусцаа болно гэж үзэж байна. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд 3 одоо том махны өдөр ажилтанд орулсан. За сүүний одоо сангаан бүсэд түшгэлсэн 4-5 одоо томоохон сүүний үйлдвэрийг ажилтанд орулсан. Тарагт суманд зөвхөн өнгөрсөн 4 жилд өрнсөн бүтээн байгуулалт 1990-2012 онд тус суманд хийгдсэн нийт бүтээн байгуулалтаас давжээ. Заавал хот газар бараадахгүйгээр сумандаа тогтой тухтай сайхан амьдрах боломж бүрдсэн учраас энэ сумынхан нутгаа орхиж явах хүсэлгүй болжээ. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт шинэ ховд хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр тусгсан байна. За тус аймагт Эко Цемент үйлдвэр тун удахгүй ашиглалтанд орох юм байна.